Монгол оронд уул уурхайн үйлдвэрлэл эрчимчих түүхэн замлал нь ардын засгийн газраас 1922 онд далайхын нүүрсний газрын ашиглалтыг улсын мэдэлд авах шийдвэр гарснаас хойш 1940 оны сүүлчээр Монгол зөвлөлтийн хувь нийлүүлсэн Сов Монгол металл нийгэмлэгийг байгуулснаар манай оронд уул уурхайн үйлдвэрлэл илүү өргөн далайцтай явагдаж, тоног төхөөрөмж, мэрэгжилтэй ажиллах хүчний томоохон бааз суурь анх бүрэлдэж эхэлсэн юм. Гэхдээ үүнээс өмнө Монгол оронд уул уурхайн үйлдвэрлэлийг өргөн хүрээнд явуулж байсан түүхч байдаг. Харин өнөө цагийн Монголын уул уурхайн хөгжил дэвшил, өөц баялаг нь дэлхийн нийтийн анхааралд хэдийнэ өртөж, цаг минутаар хэмжигдэн хөгжиж байна гэж ойлгож болох юм. Тэгвэл манай орны уул уурхайн салбарынхны хөгжил дэвшил, нотой, алдаатай цаг үеийг өнгөрөөж ирснийг хүн бүр өөр өөрийн бодлоор ойлгож ирсэн. Тухайн улс орны эдийн засагт эрс мэдэгдэхүйц ахиж үзүүлж байгаа нь давуу тал, нөгөө талаараа байгаль орчны хэвийн бус ажиллагаан сул тал гэд ярил олон сайн муу харьцуулалт гарч ирнэ. Харин эдгээр дундаас онцолж харах нэг асуудал бол сүүлийн үед анхаарал татаж буй үйлдвэрлэлийн осол болон хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа. Үйлдвэрлэлийн осол болон хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа гэхээр хүн бүр уул уурхайн салбар, барилгын салбараар хамгийн түрүүнд ойлгодог. Үүнээс өнөөгийн байдлаар томоохон анхаарал татаж байгаа нь уул уурхайн салбарыг авч үзэхэд Монголын уул уурхайн хөгжлийн томоохон өөрчлөлт 1992 оноос эхэлж байсан түүхэн замналтай. Үүнд заамар суман дах алтны хөтөлбөр 2000-ад оноос эхэлсэн өмнө говийн уурхаануудыг онцолж болох юм. Уг салбарын үйлдвэрлэлийн ослын талаар судалгааг харуулсан тоон үзүүлэлтүүдийг хамтдаа сонирхъя. Монгол Улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. Монгол Улсын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн нөхцөл байдлын үнэлгээ. Үйлдвэрлэлийн ослын тоо болон осолдогчийн тооны харьцуулалт. 2012 онд нийт ослын тоо 400, осолдогчийн тоо 424. 2013 онд нийт ослын тоо 406, осолдогчийн тоо 425. 2014 онд нийт ослын тоо 333, осолдогчийн тоо 363. 2015 онд нийт ослын тоо 383, осолдогчийн тоо 404. Осолдогчийн тоо гарсан үр дагавар нийт осолдогчид эзлэх хувиар 2012-оос 2015 он. 2012 онд нас барсан 13.2%, хөгжлийн бэрхшээлтэй болсон 9%, хөдөлмөрийн чадвар түр алдсан 76.3%. 2013 онд нас барсан 24.1%, хөгжлийн бэрхшээлтэй болсон 20.1%, хөдөлмөрийн чадвар түр алдсан 53.2%. 2014 онд нас барсан 23.2%, хөгжлийн бэрхшээлтэй болсон 17.2%, хөдөлмөрийн чадвар түр алдсан 57.3%. 2015 онд нас барсан 29.1%, хөгжлийн бэрхшээлтэй болсон 12.6%, хөдөлмөрийн чадвар түр алдсан 58.3%. Дэлхийд өдөрт 6400 буюу жилдээ 2.3 сая хүн, Монгол улсад ажлын 3 хоногт нэг буюу жилдээ 65 хүн үйлдвэрлэлийн осол, мэрэгжлээс шалтгаалх өвчнөөр эндэх, хөдөлмөрийн чадвараа алдах тохиолдол гарч буйг мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас мэдээлжээ. Сүүлийн хэдэн жилүүдэд сая харуулсан графикийн дагуу үйлдвэрлэлийн ослууд эдгээр хугацаанд бүртгэгджээ. Тэгвэл энэ хугацаанд ямар бодлого, зохицуулалт манай оронд байсан бэ? Монгол улсын хувьд аваад үзэх юм бол 1921 он, 1924 оны анхны хөдөлмөрийн хуулийн дотор бол ер нь хөдөлмөр хамгаалал, энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, цалин хөлс гэдэг энэ ойлголтууд бол анхнаасаа туршигдж ирсэн. Ингээд цааш та манай улс ч үндсэн хуулиа ингээд 4 удаа ингээд шинжилж өөрчлөхөд хөдөлмөрийн аюулгүй байдал, энэ эрүүл ахуйн асуудал бол энэ хөдөлмөрийн тухай хуулийн дотор бол тодорхой тусгагдж тухай нийгмийн цаг үеийн хөгжил тийм ээ тэр тухайн тэр уялдаад ямар нэг хэмжээгээр бол ингэж агуулгадж энэ харилцааг бол эргэцэн хувьд нь зохицуулж ингэж ирсэн түүхтэй. 2008 онд бол бие даасан бүхэл бүтэн хуультай болсон. За энэ хуулийг 2008 онд боловсруулж батлуулахад бол үндсэндээ нэг 10 гаруй жилийн хугацаа бол шаардсан гэж ингэж ойлгож бас болно. 1997-оос 2017 онд үндсэндээ 20 жилийн хугацаанд бол 16 он хүртэл 20 жилийн хугацаанд 4 үндсний хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлж
Тэгээд одоо засгийн газар одоо тайлбарж ингэж ирсэн байдгийг. За нэг үндэсний хөтөлбөр бол яг нэг 4-5 жилийн хугацаанд энэ одоо бас нэг ойрын одоо стратегийн одоо гол зорилтыг бол үндэсний хөтөлбөр дотор тусгаж өгдөг. За үндэсний хөтөлбөр гэдэг маань бол бүр доод нь одоо тийм ээ 5 жилийн хугацаанд хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн асуудлыг Монгол улсад одоо нэг ийм байгаа ямиг ийм чиг төвшөнд одоо хүргэнэ. Өнөөдөр Монгол улсад нэг ийм асуудал одоо хаабар тусгалттай байгаа. Энийг бол нэг ийм байдлаар одоо сайжруулна гэсэн энэ чиглэлээр ингээд зорилго тавьж хэрэгжүүл дүгнж ирдэг ийм хөтөлбөр байж байгаа. За Монгол улсын хувьд бол хуулийн системд харьцангуй залуу. За одоо жишээ нь Их Британи юм уу бусад улсууд бол 1974 онд гэхэд одоогийн хэрэгжиж байгаа хууль нь одоо батлагдсан. Тэр дагуу одоо олон түвшний сайжруулалт хийгдээд хөгжсөн түүхтэй байдаг бол Монгол улсын хувьд дөнгөж 2008 онд батлагдсан. Тэгээд хуулийн системийн арай өөр буюу нийтлэг хуулийн системээс ялгаатай нь одоо иргэний хуулийн системээр явдаг учраас Германы хуультай илүү одоо ойролцоо байдаг. Тэгэхээр тэр болгоны одоо сайн туршлагуудыг нийцүүлж оруулж ирэхтэр мэдээж шат дараатай арга хэмжээнүүд бол явагдаж байна. Гэхдээ хараахан нэг урт хугацаатай хөгжиж ирсэн байгууллагуудын түүхтэй харьцуулбал арай шинэвтер байгаад байна. Заамар сумын алтны уурхаанууд өвмийн говийн уул уурхаануудын үйл ажиллагааны хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны жишгийг бид уг нэвтрүүлэгтээ онцлон харж байна. Өнөөдрийн байдлаар Өмнө Говь аймгийн нутаг дэвсгэрт ашигт малтмалын 37 лицензийн талбайд олборлолтын үйл ажиллагаа явуулдгаас 9 аж ахуйн нэгжид дунджаар 6000 гаруй ажилтнтай яг одоогоор олборлолт явуулж байгаа гэх мэдээллийг Өмнө Говь аймгийн засаг даргын тамгын газраас мэдээлж байгаа юм. Харин Төв аймаг Заамар суманд 52581 га нутаг дэвсгэрт ашигт малтмалын 121 тусгай зөвшөөрөлтөй талбай байдаг ба 24 аж ахуйн нэгжид дунджаар 2300 орчим ажилтнтай үйл ажиллагаагаа явуулж байна гэсэн тоо мэдээг дурдж болно. За ер нь Заамар суманд алтны хөтөлбөр хүрээнд манай Заамар сум ч одоо 120-д тусгай зөвшөөрөлт олгогдсон байгаа. Алт 2 хөтөлбөр хүрээнд энэ 17 оны 5 сарын 24-ний байдлаар нэмээд өвөр талтаа нэг 15,000 га өвөр наймгын нэртэй Эрдэнэцэн хэрэг гэдэг компанид бол олгогдсон. Тэр компани одоо хайгуул аяллаа төлөвлөгөөгөө сумын засаг даргаар баттуулахаар ирүүлсэн боловч нөгөө сумынхаа ард иргэдийн эсрэг үзэлтэд жоохон тулгараад одоохондоо тэгээд хүлээлтийн байдалтай л байна. Нийлбэрхэн аюулгүй ажиллагааны дүрмөө ер нь сумын аж ахуйн нэгжид манд баримталж ажиллаж байгаа. Ер нь ЭМ Палавдал ланд гэдэг компаниар олон улсын нөгөө стандартыг мөрдөж ажиллахаар ер нь уурхатай нэвтрүүлэн ажиллаж байгаа. Ер нь Заамар суманд хөнгөн гэмтлийн ганц хоёр юм бүртгэгдсэн болохоос яг уулуурхай аж ахуйн нэгжүүд дээр үйлдвэрлэлийн аргаар оцлоогоор нь ер нь сүүлийн 2-3 жилдээ гайг. Аюулгүй ажиллагааныхаа амжилтыг дэлхийн түвшинд хүргэх зорилгоор шилдэг туршлагуудыг нэвтрүүлэн ажиллаж байгааг нь чацуу дэлхийн жишг дийдсэн Монгол улстай анхны тооцохдох эрсдлийг үзүүлэх төв байгуулан бидэнд тулгардаг эрсдлийг учруулж болцсошгүй хор хөврөлийг тус төвд хамтын оролцоотой сонирхолтой байдлаар үзүүлж таниулан хөдөлмөрийн аюулгүй байдлаа бид зөвхөн аюулгүй үедэл ажиллан урайд үнэт зүйлээ болгон Өмнө Говь аймгийн 2700 орчим ажилтнтай оюу толгой компани ажиллаж байна. Харин Заамар суман дахь уурхаануудаас түүчээлэн байгуулагдсан цагаас хойш бөгөөд 2006 оноос одоо хүртэл 1,124,311 хүн цаг осол авааргүй ажилласан амжилттай хөдөлмөрийн аюулгүй байдлаа нэгдүгээр тэрхэмлэгч 100 орчим үндсэн ажилтнтай Палатимун ланд компани үйл ажиллагаагаа явуулж байна. Манайх одоо осол авааргүй ажилласан хүн цагийн тоолоор явж эхэлсэн байгаа. Ажилласан байгуулснаас хойш за 2016 оны 6 сарын 23-нд манайх 1 сая хүн цаг осол авааргүй ажиллаж энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн чиглэлээр том амжилт болгож ирсэн гэж бид нар боддог. За үүнийгээ бацтгаад бид нар цаашаа дэшөө 2 сая хүн цаг осол авааргүй ажиллах тийм зорилт тавин одоо ажиллаж байна. Сургалт зааварчилгааг бол эдээсээ бүр яг тогтсон одоо шинэ олон улсын стандартын түвшинд одоо явуулж эхэлсэн байна. За энэ жилээс энэ стандарт хэрэгжүүлэхтэй холбоотой манайх энэ сургалтуудын виз хэлбэрээр хөрөнгөс байлаа. Зөвхөн нэг ширээний ард суугаад нэг ном дэвтэр хараад байхгүй бочдоор нь одоо газар дээр нь танилцуулах
тий ажлын байран дээр яг эрсдэл өндөртэй байна. Тэрийг бид нэр тухай бүрт нь одоо яг видео хэлбэрээр бичлэг хийгээд ингээд өгч байгаа нь бас шинэлэг юм уу гэж бодож байна л да. Тий. Сэтгүүлч миний хувьд өмнгийн говийн оюу толгой уурхаан үйл ажиллагаатай танилцахад хамгийн түрүүнд онцолж харж үлгэрлэх жишээ нь эрсдлийг үзүүлэх төв байлаа. Хөдөлмөрийн аюулгүй байдлаар нэгдүгээрт эрхэмлэж зөвхөн аюулгүй үедээ ажиллаж үйл ажиллагаагаа явуулж буй аж ахуй нэгжүүдийн жишээ нэг иймэрхүү. Тэгвэл нөгөө талаар үйлдвэрлэлийн осол улсад болон тэр дундаа Төв аймагт ямар салбарт зөнхөлж байна вэ? Аюулгүй байдлыг хангаагүйгээс үйлдвэрлэлийн осол бас гарч ийн бүртгэгдэж байна. Тухайлх юм бол одоо энэ 2017 онд өнөөдрийн байдлаар Төв аймгийн хэмжээнд 9 үйлдвэрлэлийн осол бүртгэгдээд байна. За 9 үйлдвэрлэлийн ослыг одоо энэ бүртгэгдсэн аймгийн хэмжээний 9 ослыг одоо салбарын чиглэлээр нь харж үзэх юм бол 6 нь уул уурхайн салбарт байна. 2 нь төрийн албанд байна. Одоо нэг нь бол одоо эрчим хүчний салбарт байна. Ингээд энэ гэх мэтчлэн ингээд ийм тоо баримтууд байхаас гадна энийг одоо улсын хэмжээгээр нь авч үзэх юм бол 2017 онд 190 гаруй үйлдвэрлэлийн ажлын байран дээр гарсан осол бүртгэгдээд байгаагийн одоо ихэнх нь одоо уул уурхайд 10 гаруй, за барилгат бол нэг арай 10 хүрээгүй. Гэтэл үүний хажуугаар боловсролын одоо салбарт бас 10 орчим уул уурхайтай ойролцоо тийм гэж болох ийм хэмжээний осол одоо 2017 онд бүртгэгдчихэд байж байна. За энийг ер нь бол өнгөрсөн онуудтай нь харьцуулаад үзэх юм бол 2016 онд Төв аймгийн хэмжээнд мөн 16 онд бас 9 осол бүртгэгдсэн. Эдгээр нь одоо жишээлбэл үр дагаврынхаа хувьд нэг хүн нас барсан байгаа, 6 хүн хүнд гэмтсэн байгаа, үлдсэн одоо 2-3 хүн нь хөнгөн гэмтэл авсан байсан. Эдгээрийн зүгээр шалтгаан нөхцөлийг ингээд судлаад үзэхээр өнгөрсөн оны 9 ослын 4 тээврийн хэрэгсэлтэй холбогддог. 2 нь халтаргай гулгаатай холбогддог. Аж ахуй нэгжийн төрлөөр аваад үзэх юм бол ер нь тэр өнгөрсөн оны 9 ослоос одоо жишээ бид нэр бас ингэж сургамж авах үүднээс харьцуулж харахад 9 ослын осол гаргасан 9 байгууллагын 6 төрийн одоо байгууллага байдаг. За энийг бол мөн өнгөрсөн оныхтой нэгэнд харьцуулж байгаа учраас улсын хэмжээний дүнгээр нь авч үзэх юм бол 2016 онд 300 гаруй осол 330 орчим осол бүртгэгдсэн байдаг. Төрийн удирдлага, эрүүл мэнд, боловсролын салбаруудад бас 10 орчим. Энэ саяны миний нэр дурдсан бүх салбаруудад нэг 7-оос 10, за тэр байтугай заримдаа нэг 13 нэг салбартаа л ийм хэмжээний осол одоо өнгөрсөн онд бүртгэгдсэн байдаг. Үйлдвэрлэлийн осол гэхээр хамгийн түрүүнд сэрдэгддэг өнөөх уул уурхайн салбарт хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйгаас болж осол бүртгэгдэж байна уу? Мэргэжлийн байгууллагуудын зүгээс арай өөр шалтгаан нөхцөл, тоон үзүүлэлт, өөр салбар гээд таны хажууд байнга эрсдэл дагаж явдгийг та анзаарсан байх. Олон улсын хөдөлмөрийн байгууллагаас гаргасан судалгаа, за 2006 онд бас Монгол улсад хийгдсэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн төлөв байдлын судалгаа гэдэг байдаг. За эндээс харах юм бол ер нь үйлдвэрлэлийн ослын тоо хэмжээ бол дэлхийн дунджаас 5-аас 10 дахин өндөр бол гардаг. За мөн одоо ослын бүртгэл гэдэг юм уу, мэдээлэлдэг тогтолцооны хувьд бас харьцангуй өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулбал таарав. Тийм ч утгаараа одоо үйлдвэрлэлийн осол гарлаа, хүн бэртлээ, өвчлөлөө гэхэд бас төрийн байгууллага руу мэдээлэгддэг байдал нь хангалттай биш ээ. Ер нь уул уурхай гэдэг маань өөрөө цаанаа энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйтай салшгүй холбоотой. Энэ бол одоо эрсдэл ихтэй ажлын байр гэж ойлгож болно. Уул уурхай тэнд хүний амнаас эрүүл мэндийн эндэх хөдөлмөр хамгааллын одоо ажлын тусгай хувцас хамгаалах хэрэгсэл, за аюулгүй ажиллагааны дүрм, журам, заавар энийг бол одоо бүр одоо наривчлан, ёсчлан мөрдөж хэрэгжүүлж явах ёстой. Энэ салбар бол энэ уул уурхайн салбар байна. За уул уурхайн салбар дээр бол мэдээж эрсдэл өндөртэй. За харьцангуй онцлогийн хувьд бол бүр олон улсын стандартын жишгт хүрсэн нэлээд сайн тогтолцоотой байгууллагууд бол байна. За тухайлх юм бол одоо оюутлогоо гэдэг юм уу, бороо гэдэг юм уу, гадаадын хөрөнгө оруулалттай одоо аюулгүй байдал 1 номерт гэсэн ураа тавьсан байгууллагууд бол юм байдаг. Одоо хууль эрх зүйн одоо энэ одоо шилдэг одоо тэргүүний орны зохицуулалт, дарга туршлага, энэ ерөн аюулгүй ажиллагаанаас яаж урьдчилан сэргийлэх юм, яаж энэ аюулгүй ажиллагааны дүрм журмыг мөрдөж хэрэгжүүлэх юм. Энэ бүгдийг бол Монгол улсад бол энэ уул уурхайн салбар дотроо ерөн манайд гадаадын хөрөнгө оруулалтаа одоо бороо гэдэг юм, оюу толгой гэдэг юм уу, өшөө бусад одоо гадны хөрөнгө оруулалтаа том уурхаанууд бол Монголд энийг бол оруулж ирсэн гэж ингэж
дүгнэж болно. За одоо оюу толгой компани төсөл ч юм уу те энержи ресурс гэдэг юм уу ийм томоохон компаниудын одоо төслүүд хэрэгжиж эхэлснээр яг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн салбарт бол бас ахих хон түлхэц болж байна. Зөвхөн 2013-аас 2017 онд бүртгэгдсэн ослын тоо 2000-д хүрч 180 гаруй хүн амь ирсэн нь хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудал төр засаг, бизнес эрхлэгчид, мэрэгжлийн байгууллагууд онцгой анхаарч бодиттой үр дүнтэй арга хэмжээ авах шаардлагатай болсныг харуулж хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа эрүүл ахуйн зөвхөн уул уурхай, барилга, эрчим хүчгийн томоохон салбарт яригадаад байдаг зүйл биш гэдгийг бид хэдийнэ ойлгох цаг нь болжээ. Ер нь энэ хуулийн тогтолцоо, боловсролын тогтолцоог ер нь хамтдан сайжруулж өгч юм байна гэдэг тал дээр ярилцлаа. Яагаад гэхээр одоо хүчингүй орнуудад цэцэрлэгийн наснаас дунд сургууль, их сургуулиас ахуулаад хүн болгоныг өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалдаг ийм систем сургацсан байдаг, боловсролын систем байдаг. За Монгол улсад энэ байдал бол аюул шинэ. Тэгэхээр энэ дээр болоод шат дараатай сургалтын арга хэмжээнүүд, за 1-ээс 8 түвшний гэдэг юм уу, одоо магистр, докторийн зэрэг хүртэл хүн болгоныг яаж одоо боловсруулах юм, мэдлэгтэй болгох юм бэ? Нөгөө талд ажил олгогч эздэд одоо заавал сургалт өгдөг бай. Өөрсөнд нь эдлийн мэргэжлийн ойлголтыг өгүүлжиж энэ ажлыг дэмжүүлэх ёстой байна. Гих зэргээр одоо мэдээллүүдээ нэгтгээд зөвлөмж боловсруулад одоо хуулийн төсөл санал оруулах ч юм уу стандартыг одоо шинэчлэн батлуулах ажил хийгдэх гээд ингээд яриад явчихна. Өнөөдрийн байдлаар манай улсад хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль, хөтөлбөр 10 гаруй дүрм журам 130 орчим стандарт үйлчилж байна. Улсын хэмжээнд 2016 онд үйлдвэрлэлийн осол, хурц хордлогын 332 тохиолдол, 2017 оны 7 дугаар сарын байдлаар 193 тохиолдол бүртгэгдсэн нь 2015 онтой харьцуулахад 50 гаруй ослоор буюу 15.9% буурсныг хөдөлмөр нийгмийн хамгааллын харьяа хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төвөөс мэдээлж байгаа нь Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд нэгмөр дагаж мөрдөх хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сургалт, сурталчилгаа, түүнийг мөрдүүлэхэд үнэтэй хум нэмэр оруулж буй гадаад дотоодын төсөл хөтөлбөр, төрийн болон төрийн бус байгууллагууд аж ахуй нэгжүүдийн оролцоо хандлагаас харагдаж байгаа юм. Өөрийнхөө аюулгүй байдал эрүүл мэндийг бол нэгдүгээр дугаарладаг. Ер нь тэхээч зайлшгүй. Яагад гэвэл за салбарын төлөө тодорхой нэг улс орны хөгжлийн төлөө хувь нэмэр оруулна гэдэг бол мэдээж том зорилго. Тэрэнд хүрэхийн тулд явуулаад байгаа үйл ажиллагаа байгууллага маань өөрөө амжилттай байх ёстой. Амжилттай байхын тулд тэнд дотор ажиллаж байгаа ажилтан болгон өөрөө ч гэсэн эрүүл эрч хүчтэй байж иж нөгөө цагаа зарцуулна, үр бүтээлтэй ажиллана, эрч хүчтэй сонирхолтой байна. Тэгэхээр өөрөө эрүүл мэндийг хамгаалж чадахгүй бол хүний эрүүл мэндийг яаж хамгаалах вэ? Хөдөлмөр аюулгүй байдлаа ер нь аливаа нэг салбарт ер нь нэг номерын гэж авч үзсэн зүгтэй. Хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангасны дараа тухайн ажлыг гүйцэтгэх ёстой. Тийм учраас хамгийн гол баримтлах зарчим бол хөдөлмөрийн аюулгүй байдал нь хангагдаагүй ажлыг огт битгий хий гэж хэлсэн хамаагүй зөвөө л гэж хэлмээр байна. Урдаа тавь, нэгдүгээр тавьжил ажилтдаг. Одоо нэг төрөнд хааруулах ш. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг биднээс хол зөвхөн уул уурхай, барилга, зам тээвэр, эрчим хүчгээ томоохон салбарт тохиолддог эрсдэл гэх ойлголт, зан хандлагыг бид халж таны амьдрал, таны ажил, агшин бүрт эрсдэл байгааг ойлгож уул уурхайн салбарынхны нэн тэргуунд эрхэмлэж байгаа бид зөвхөн аюулгүй үедэл ажиллана. Нэн тэргуунд HAB гэх жишгээс суралцж аль ч талбарт хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйг өөрийн амьдралынхаа зарчмын нэгдүгээрт дугаарлаж олон улсад мөрдөгдөх хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн стандарт хөдөлмөрийн аюулгүй ажиллагааг хүн бүрт төлөвшүүлэхэд та бидний оролцоо тун чухал цаг ирснийг онцолж байна. Чивтэрийн хувьд бол өмнө нь уурхай болон Монголын уул уурхай компаниуд болон уул уурхай салбарт хүч зүйлээр бодлоо. Түүн дээрээс чивтэр одоо энэ удаагийнхаа нэвтрүүлгийг ямар онцгой яаж хийх вэ? За миний хувьд бол одоо мэрэгжлийн онцлог ч юм уу
иргэдийн ингэж одоо хүлээж авч байгаа ойлголтоор бодлоор ер нь дандаа л ямарваа нэгэн орчин дээр дандаа сөрөг үр дагавар муу талыг хараад байдаг. Гэтэ би энэ удаагийн нэвтрүүлгээ бол нэг харахтаа өнцгөө тодорхойлохдоо эрэг талыг яагаад авч болохгүй болов гэж бодож байна. Гэтэ яг ингээд олон уул уурхайн салбараар уул уурхайн аж ахуйн нэгжүүдтэй танилцаад явхад чиний хувьд эрэг талаар нь олж харсан зүйлүүд нь юу вэ? За миний хувьд эрэг талын зүйлүүд ер нь олон байна. Одоо орон нутгийн хамтын ажиллагаа ч юм уу тийм. Энэ дээрээс нь нөхөс хэрэгэл уудахаа тэгээд ингээд магадгүй байгаль орчны менежмент юм тийм. Энэ зүйлийг ингээд ярих юм бол олон бид одоо авууштай зүйлүүд байна. Бид нэр одоо нэг үе бодоод уудахаа салбар хөгжиж байна. Нөхөс хэрэгэлтэй хийдэг болж байна. Орон нутгийнхаа хамтран ажилладаг болж байна. Энэ талыг бид нэр өндөр миний хувьд бол одоо ингээд яг энэ сэдвээр ингээ буухаар арай л биш юм шиг санагдаад байна. Магадгүй нөхөн сэргээл, магадгүй байгаль орчны менежмент, орон нутгийн хамтын харилцаа гэж бодоод үзэхээр гэтээ хамгийн чухал би ингээл уул уурхайн олон аж ахуй нэгжүүдээр ороод үзэхээр нэг л зүйл орхоосоо гарах дотор байгаа бүх цаг минут хорон бүрд хамтдаа байсан зарчимчл байдаг тэр зарчмыг авууштай байдаг юм болов гэж бодож байна. Энэ зарчим магадгүй төвлөд ирвэл наад чинь яг ингээл одоо ингээд санаанд бууж байна. Яг ингээл хамтаа байдаг байгаад байдаг зүйл цаг минут болгон баримталж зүйл ч юм уу тийм. Ингээ бодоод үзэхэд одоо нөгөө нэг хөдөлмөрийн аял байдаг ч юм уу тийм. Гэхдээ би өмнө говьдрээс юу харсан бэ гэвэл тэр яг тэр наад чинь эрсдлийг үзүүлэх төв. Энэ төв бол яалчгүй хүн болгонд хамгийн түрүүнд байх зүйл. Бид нэр уул уурхайн компанид ороход мэдээж бид нарыг эхлээд уул уурхайн компани дээр юу яригддаг вэ гэхээр хөдөлмөрийн аюулгүй байдлыг яригддаг. Энэ зүйлийг бид нэр ярьж байна. Тэгэхээр яг уул уурхайн салбар гэхээр магадгүй явцсан утгаараа байж болно л та. Гэхдээ өргөн утгаараа ингээд олон салбарыг бид нар магадгүй хөндөж болно, харж болно. Гэхдээ ягаад уул уурхайн салбараас хөдөлмөрийн аюулгүй байдлыг сонгоно гэж? За энэ дээр болохоор би нэг л зүйл ингээд хараад байна л да. Тэр нь юу гэхээр хөдөлмөрийн аюулгүй байдал ягаад уул уурхайн салбар дээр байх ёстой гэж. Эрсдлийг үзүүлэх төв ягаад ингээд уул уурхайн салбар дээр байгаа. Энэ эрсдлийг үзүүлэх төв гэхээр уул уурхайн салбар гэхээр Монголд анхдагч гэсэн мэдээлэл байна. Хоёлоо болон саяны өөрөө чи ярьснаар бид боддороо олон орон нутгийн сэтгүүлчд маань очоод биеэрээ мэдэрчихсэн. Мянга сонсохоос нэг үзээ гэж. Биеэрээ мэдэр маань гэдэг чинь яг чиний яг хэлдэг чинь мянга сонсохоор нэг үз гэдэг чинь л байна. Оюун толгой бол хэр жижиг байж чадсан бид нар мэдэрсэн хүн болгон мэдэрсэн. Ялангуяа хоёлоо яалаа 3 метрт хамгаалах бүсээ зүүгээд явж байгаа. Тэгээд нэг нүдэ богоо явж байгаа харагт орчин машин яаж тийм мөргөлдөхөө ус яаж яваа. Тэгээд магадгүй чийж жолооч, бийж жолооч, магадгүй хүн болгон жолооч байгаа. Тэгээд тэр жолооч нар яаж нэг цогтруулгундаа хэрэгсүү хэлээ, яаж хөдлөх үү, яаж харагдах уу гэж орчин нөхцөлийг бид нар мэдэрсэн. Тэр энэ салбар болгон дээр шигтгэхэд үзэхээр яг өөрөө чи ярьснаар аймаг болгон эхлээд ядаж аймаг болгонд нийт ажилчдыг хамарсан ч юм уу. Харин миний бодлоор яг тэр л. Эхний ээлжийн төрийн албаа агчтай бид нэ жилдээ ч юм уу, жилдээ 1-2 удаа хамруулдаг байна. А дараагийн ээлжинд бодтой үзүүлдэг тэрийг мэдрүүлдэг. А дараагийн ээлжинд хүүхдүүдээ 10 жилийн хүүхдүүдээ бид нэр багаас нь боловсрол эзэмшиж байгаа юм чинь багаас нь бид нэр эрсдлийг мэдрүүлж. Тэгэх юм бол тэд нэр том болоод өнөөдөр бид нэр бүсээ зүүх, цагдаа бүсээ зүүх хийг заавчилдаг бол тэд нар аль хэдийн өөрөөсөө бүсээ зүүхээ мэдэрсэн байдаг. Магадгүй одоо яг өөрөө чи ярьснаар сонсох нэ сэдв нэг тал дээр буух гэж байгаа юм шиг байх гэдэг юм л да. Одоо яг энэ нэвтрүүлгийг зөвхөн тийм уул уурхайн компаниудад энэ эрслээс мэдээлэх төв байх ёстой юм. Ноодох, сэрдэгдэх, заавал тийм нэг шаардлага үүсэх юм уу? Тэгэхгүйгээр өнөөдөр энэ яг амьдрал шууд хэрэгтэй юм а гэдэг тийм нэвтрүүлгийн стандар бэлдээд нэг юм. Магадгүй одоо би сая ярьжсэн шүү дээ. Орон нутагта ядаж
21 аймгийн хэмжээнд ядаж аймагт нэгэн эхлээд ч юу. Магадгүй цаашид одоо боломжууд нь одоо бүрдлэн бүрчих юм бол одоо тий бүхэл орчин дээр байх жишээтэй. Яг энэ оюу талаас эрсдлээс үзүүлэх төвийг байгуулах болчвол болоод байгаа юм шиг. Тийм яг наатараа хоёрын нэг юм шиг. Тэгвэл нэн тэргүүнд хөдөлмөрийн аюулгүй бай. За яг ингэ.